гэрэл. Бүжгэлж явах нь миний омог шил, бүжгэ харах нь миний хилмэр, бүжгэлүүлж сурах нь миний хөдлөмөр, бүжгчдийн намтар миний бахархал. Бүжгийн урлаг зүтгсэн 50 жил их бүжгийн эгэлгүй амьдрал минь ав. Монгол Улсын консерваторийн бүжиг цирхи мэрэгжлийн сургуулийн ардын бүжгийн зөвлөх багш, хүндэт профессор, бүжиг дэглэж, бүжгийн багш, Монгол Улсын гавьяат жүжигчин, цэгэнтийн алтан гэрэл, би бүжгэлүүлсээр уран бүтээлийн тоглолт. Нийслэлийн соёлын төвөргөнд 2024 оны 3-р сарын 30-ны өдөр 15 цагаас. Эрхэм үзэгч та бүхний энэ өглөөний ямар амгалан айлтгий. Өглөө бүхэн үзэгч тантай студийнхаа зочны хамраас олон сайхан зочдыг урьж уулзуулж за сонирхолтой яриаг өрнүүлдэг кофе юу цай юу ярилцлага үзэгч танд ээлжтэйгаараа хүрэхэд бэлэн боллоо. За энэ өглөөний урьсан зочид бол за бүжгийн урлагийн за төлөөлөл хүндтэй зочид өрг дээрсэн байгаа. Өглөөний мэндийг хүргэе. Урилга хүлээж авсанд баярлалаа. За үзэгч танд зочдоо танилцуулъя. За Монгол Улсын гавьяат жүжигчин, Монгол Улсын консерваторийн бүжиг цирк мэрэгжлийн сургуулийн ардын бүжгийн зөвлөх багш, хүндэт профессор, бүжиг дэглэж цэгмэтийн алтан гэрэл. За дараагийн зочин үндэсний урлагийн их театрын гоцлол бүжигчин, за Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан тулга. За мөн үндэсний урлагийн их театрын дасгалжуулагч багш, бүжиг дэглэж Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Инкубатор нарыг хүндэтгэн урьсан байна. Нэвтрүүлгийнхаа уламжлал ёсоор та хэдийгээ амттай кофегоор дайлаа. Тэгээд өглөө ер нь кофегоор хэр эхлүүлдэг вэ? Эхлүүлнэ шүү дээ. Ер нь кофег сайн удаг болсон тий. За нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсан хүндтэй зочдоос уран бүтээлийн сонин сайхныг асуулгүй бас ярилцлага эхлүүлж болохгүй. Тэгээд та хэдийн маань уран бүтээлүүд өндрөө ол зомог арван их байна уу гэсэн асуултаар хэдүүлээ яриагаа эхлэе. За өнөөдрийн маань бас нэвтрүүлгийн сэдэв бол за алтан гэрэл химээх хүнд одоо бүжгийн багш, бүжиг дэглээчийн урлагт 50 жил ажилласны за уран бүтээлийн тайлан тоглолт тун удахгүй болох нэ. За 2024 оны 3-р сарын 30-ны өдөр соёлын төвөргөнд тоглогдох гэж байгаа би бүжиглүүлсээр химээх уран бүтээлийн тоглолтын талаар бас үзэгчдтэй мэдээллийг хүргэе. За таны хувьд л өнөөдөр өөрийнхөө одоо гарын шавнартаага бас хүрэлцэн ирсэн байгаа. Багшийнхаа тухай бас ярихаар студид маань багшийгаа хүндэтгээд хүрээд ирсэн байгаа. Яг тийм ба. За бидний хувьд бол за уран бүтээлийн хувьд миний хувьд бол одоо бүжгийн урлаг 50 жил энэ жил болж байна. Тэр дотроос улс ардын дөвжинч болгосон 30 жил сайхан залуу насаа өнгөрөөсөн хүчээр. За тэгээд 20 жил энэ жил бас зохиож байгаа маа. Сургууль багшийнхаа орнд багш болоо. За миний уран бүтээл бол одоо ирээдүйн сайхан бүжигчдэд их уран бүтээлийг одоо бэлтгэх юм ажилт яваад л уран бүтээл одоо сургуульд хүүхдүүдэд ирээдүйн сайхан бүжигчдэд бэлтгэх ажиллараа л одоо уран бүтээл хийж байгаа хүн шүү дээ. Тэгээд тэр уран бүтээл бол үргэлж жисээр явсаар байна. Тэгээд хамгийн гол нь одоо энэ сайхан бүжгийнхээ агуу хурлагт одоо явсны хавчанд олон сайхан залуу бүжгчд ирээдүйн Монголынхаа одоо алтартай сайхан одоо бүжгчд болоосаа дэлхийн олон сайхан алтартай бүжгчдээ энэ зэрэгцэн сайхан уран бүтээл хийж өрсөлдөж яваасай гэж хүсэж байгаа. Тэгээд би сургууль очихнаас хойш 9 жил 24 онд одоо сүүлийн мэдээ төгсгөл төгсөх гэж байгаа. Энэ 9 төгсөл төгсгсөн байна. За эдгээр энэ хоёр миний шавьд одоо 2072 оны анхны одоо гарын шавнар байна. За одоо тэгээ багшихаараас одоо уран бүтээлээ хийсээр яваад одоо ямар ч байсан бүжгийн урлагт 17 жилийн одоо хүртсэн байна шүү дээ. Саяхан өнгөрөөсөн байна тийм. Өнгөрөөсөн саяхан одоо ингээд явсан. Тэгээд багшихаараас одоо бүжиг гэдэг ямар сайхны өрснө яг одоо мэдрээд уран бүтээлээ хийж байгаа. Ийм асууд байна. За миний хувьд одоо тэгээд яг гоо энэ сайхан одоо амьдралын гоё түүхийг яриад өнгөрөх нэг өөр тийм ээ. А хойч үдэ үлдээгээд бас нэг энэ сайхан хүн олондоо харуулад а бүжиг гэж ямар сайхан урлаг вэ гэдгийг одоо бас алд өмдөө таниулъя тий. Гэсэн үгнээс одоо бас хойч үдэ одоо энэ сайхан дурсамж үлдчих яваасаа гэсэн үгдээс энэ 50 жилийнхээ түүхэн тоглолтыг одоо шанартайгаа яриад хэлцээд тэгэхээр хүүхдүүдтэйгээ ингэ сайхан ярилцаад хийхээр одоо шийдээд шууд одоо дуусчлаа. Одоо ингээд
хаг сая өдөр 13:15 цаг сая дөөр мэнд бүгдээрээ сайхан цэнгэн наатах гал суужээ. Бүгдээрээ амсгалдаг өдөр л болохгүй тэгэл л дээ. За уран бүтээлийн сонин сайхнаасаа яриач. За мөн багшийнхаа тухай. Саяхан уран бүтээлийн сонин сайхан юу саяхан одоо 19-20-д хамгийн эхэл зэ нарны домок анхны бүжгэн жижиг юм. 36 дахь жилийн ой болоо сая өнгөрлөө. Тэгэл бодлого тэгэл багшийнхаа тайлангийн хаарын арай арай мэлтгэлүүдээс шууд ороод одоо өнөөдөр ихэд концерт өрж үзэх хэрэгтэй болчиход тийм маргааш бас манай чуулгын гавьяч үжигчин мандах хэвчэн амар жаргал ах хоёр минь бас тайлан бас сибу балс дээр болно. Дараалал багшийн минь тайлан болно гэл ар араас тайлангууд тоглолтууд ихтэй ачаал ихтэй л байна тийм. Багштайгаа тэгээд 2007 оны анхны төгсөгчт нь алтан гэрлийн дил чавнер гэж цолдогдож төгссөн манай ангийн 8 байд 8 үл гизэгтэй урт үстэй одоо хүртэл байна цэвлэгээ өргөгээгүй байна. Тэгээд 2002 онд багш минь аваад тэгээд дэр үеч нь одоо өгж мөж өгөхөс заавал засдаг тэгээд сурагч заавал байх хэрэгтэй гэд багш минь биднийг аваад чуулгад тэ арт энэ үгж чуулга байсан үндэсний дууж эрдмийн чуулгад яг бүтээгдэхүүн яг бүжигчин болж бэлдэж байгаа учраас таид мэн гизгээ сайхан уурвал чуулгын агч нар чинь гоё хямрын тэнчэнэ оршдог гэл тэгээд бид нэрээс гизгээ тавиал тэр үе чинь жоо хүмүүсийг хараал хүмүүс чинь гайхдаг гэсэн чинь олол ангаал устдаг энэ надаа юу аэро камплгоо тэ үгүй бид нэр яг үндэсний гоё бүжигч тэ ингээд сурж байгаа гэ тэгээд бидний анх авах чинь багш мэн тийм нэг юу тийм догшин харагддаг байсан л та хараал үйсээ ингээд айж авч байгаа алтан гэрэл гагаат ирж байна. Манай ангиг авна гэж ингээл өө бөөнөрөө ингээл хараалцах гэсэн. А яг багш шавь харилцаанд ороод ингээд сурж явах хэвчээд хизээч тийм аа тогшин характертай тийм юм биш. Манай багш нас нэг тоглолт те нүүрний бүх тоглолт мимикээр бүх дөрүүдээ бүжгүүдээ бас гаргадаг. Тэрнгээрээ ингээд тийм гоё зөөлөн хүн байж таарсан. А мэдээж сүүл те. Сүүл биш. А гэхдээ багш шавь л учраас багш нас тийм нэг хууралтай шүү дээ. Гар нь энэ явд хөлөөр нь тас. За зөвлөг мөний гавцраад бидээс нь хөл гарыг ингээл тэгээд энэ нэг гоё зөөлөн хүн байж таарсан. Тэгээд тэгээд айж ингээд тэрнээс айж майж бол тийм ах хүндлэл гэдэг нэг гоё юмараа бас айж бүх их зэвсгий одоо нэг зэвсгийн эрдмийн гэдэг шиг бүх одоо яа сургаалыг авч та тэгээд анхны шавь нь болж төгсөндө багштай гэсэн. Барилж явдаг. Аа квадрат. Тий. Сая тулгуун хилчлэн үндэсний урлагийн театр ойрын үед ялангуяа сэвчтийн нэрвэл бүжиг анги хамт болон маань ойрын үед маш их ачаалттай байна. Бас ачаалттай байх тусмаа их баяртай байдаг. Тэгвэл яг багшигаа юу болж байна? Тайланд бэлдэж байна. Дээрээс нь мандахой гавьяатайхан тайланд бэлдэж байна. Их ажилтай тусмаа тэгээ баяр хөөртэй сайхан байдаг. А багшийн хувьд болохоор яг саний хэлтэрхээс шиг бид нар анх ороод яг үнэхээр яг өмнө гисэн нөө Усаардын дуу чинь чуулга байхад нь багшаагаа үдэж харж таньж биширч ийсэн. Тэгээд яг энэ үнтэй ингээд шууд орж ирэл манад багшлаад эрэнгүүд нь мэдээж тэр сүрэнд нь гэдэр гой одоо юу гэдэг жавхаажаад өмгшөөд тэгээд сайхан төгссөн. Тэгээд багшаа манад бол бидэрт юу одоо бүжгийн техник, хөлийн техник, гарын техник одоо төрөг тал дээр бидэртээс маш сайн ажилласан. Тэгээд яг заалан доо бол яг багшаа тэгээ пост яг амьдрал дээр яг нэг ах шиг маань аав шиг маань тийм юм. Тийм болохоор заримдаа найз үүдэг. Тийм. Заримдаа найз үүдэг. Заримдаа муудаад бие биенээсээ гомдож бомдоод уцуцсан авч юм аахгүй баларна шүү дээ. Амархаад тийм. Одоо тийг заримдаа найз. Чи өөрөө ахгүй байсан юм бол та өөрөө гээд харна даа. Тэгээ орц одоо багшийн маань маргааш өдөр болох гээд бид нэг ирч хүчтэйгээр сайхан тэр өдрийг нөгөөдрийг тийс яадаг хүлээгээл бэлдээл байж л энэ. Анхны шавнар гэдэг утгаараа одоо фронтын тэргүйг нэнтэл явж байгаа хэрэгсэл тэл тийм бүх зүйл дээр одоо жингэж яаш юм болоод тэр за тэгэн шүү та хэдлээ дэнгиш шүү дээ энэ хэд маань одоо яг сургуулаа төгсөд 17 жил болчихлоо шүү дээ тий тэр хооронд одоо эдрийг ингээ харахад бол одоо гоё харагдаж байгаа бүгдээрээ Монгол улсын соёлын тэргүүн болсон тийм ээ толгой маань бас одоо хөтөмрийн гавийн улаан төг одоо алтан гад суднтай одоо мөнгөн мод чагналтай ийм сайхан уран бүтээл жоохоор хэрэгжлэрээ сайхан багш нь багш байгаа. За энэ манай ба болохоор чинь бас одоо сайхан Монгол улсын соёлын дэргүүн болсон. За багшийнхаа араас багш болох гээд
бас шав бэлдээд байгаа. Энэ тайлан тоглолтод өөрийнхөө үлцэн шавиараас өөрийнхөө уран бүтээлийг зүйл бэлэг өрөх гэдэг. Бэлэг өрөх гэдэг ингээд явж энэ жоохон задарчтай байна тийм ээ. Ноос тийм биш тийм хамаагүй ярьсан. Тэгээд манай хамгийн гол нь бол манай энэ чинь одоо бүжгийн урлагт бас Орсын холбооны улсаас санал төлбөр өрөх тийм ээ. Тэр сургууль чи өөрөө тэрийгээ сайхан хийж. А би 9 онд чуулгад байж байгаа 2009 онд хойш Орсын холбооны улсын санал төлбөр өрөө тийм. Вагановын нэрмжит балетын актемд суралцаад 13 онд бүжгийн төгөлгөөний найруулагчаар төгссөн. Тийм. Тэгээд одоо ирээд үндэсний урлагийн театртаа ажиллаж байгаа. Бас драмын театртаа ажиллаад одоо энэ жилээс буцаад их театртаа орчоод хүчин зүтгэхээр явж байна. Тэгээд дээрээс нэг багшийн дөрөвний хэлдэг шиг дахиад бас СИТ-ийг сургуульд багшилсан. Бас багш төрүүлэх шүү. Багшшил чиг үзэхгээд тэгээд дээрээс нь шав төрүүлэхгээд нэг хоёр төгсөл төгсгсөн. Багшгээ багш болчих гээд. Тийм багш болоод явж л явж байгаа. Тэгээд тийм шээ. Энэ бол бас одоо хуучны бидний нийгмийн үед бол социалист орн гэж байсан л да. Орсын холбооны сургууль цай сургууль гэдэг хаашаа манай Монголын одоо том том урлагийн төлөөлөл чинь дандаа хойно төгсдөг. Би аягүй их санддаг юм бол манай Монгол орн чинь 18 аймагтай байсан шүү дээ. Дээр үчин тэгэхэд чинь бүх аймаг театр чуулгын бүжгийн балет мэсэр дандаа хойно төгсөн балет мэсэр байсан шүү дээ. Тэгж одоо боловсон хүчний сайхан хангадаг байсан. Тэрнээс хойш бас арчил гарснаас хойш жоохон тасарснаас хойш манай энэ хашгуутар, хашгуу цэцгээ эдрийг бол одоо ингч юм энэ дөрвүүгээр манай бүжиг цирк мэрэгчийн сургуулийн цахил оюун багш. Тэр Оросоос ирсэн олон мэрэгчийн том манай сургуульд ирсэн багш нартай бүжгийн ийм хуваар ирсэн тэрүүдийг бас сайхан ярилцж эднийг сайхан мэдлээ. Ерөөсөө за энэ хэдээр ирээд цаашаа багш болох тийм нөхцөл харагдаж байгаа. Гэсэн учраас өөрөө бүр за хэлсүр одоо Орос хамгийн зөв наад шигэл одоо ойр харьцах мэдлэгээс эхлээд хэл сураад одоо ингээд одоо зөрөгтэй одоо ингээд сургууль явах хэрэгтэй. Сургууль явах хүмүүс бас айдаг. Тийм ээ мэддэг тийм тал байдаг. Тэгээд ямар ч байсан тэрийгээ сураад очиад нэг хүний бол очихор чи хэлийн сурах та араянда өөрөө сурчдаг гэд ингээд ярьжсэн байхгүй. Тэгээд би яагаад баярддаг вэ? Үнэхээр одоо энэ сах ирээдүйн сах мэрэгжилтэй одоо бол эдгэр маны цаашаага сайхан олон улсын шиг төрөх бүжигчдийг төрүүлэх учраас их багш. Би юу сэвж төгш үед бол сургуульд явъя гэж үзсэн юм. Тэгсэн чинь 76 онд Монголын соёлын өдрүүдээр явчаад тэгээд ирэхгүй. Тэгээд Монголын соёлын өдрүүд явчаад явхасаа өмнө сэвж төгш хэлсэн юм. Багшаа би нэг өргөдлөгмөр байна. Яасан гэж чи. Нэг сургуульд явах гэсэн юм аа. Очмоор байна гэсэн чинь. Аа за. За тэгээд ингэ соёлын өдөр болох гээд байна. Тэгээд энэ жилдээ чи одоо ирэхгүй хаа. Дараа жил явах гэж болом зөндөө байгаа. Боломж байгаа гэдэг. Тэгээд явчаа. Тэгээд дараа жил явах гэсэн хэрэгтэй. За багшаа одоо нөгөө жил болчихлоо. Одоо нөгөө ажлыг хий. Тэгээд ингэ ярьсан чи сүрэх. Ирвэсөө энийхөө сайн бүжгэлсэн дээр юм шиг байна чи. Уг нь урч чадвал сайн хайж байгаа сайн бүжгэлсэн дээр юм шиг байна. Тэгсэн яасан гэж тэгээд багш би одоо тэгээд бас тийм ой явчмаар бодлого байгаа. Уу түүчийн явсан усд ирэхгүй шүү дээ. Одоо манай чай явсан тав алга байна. Тэр сквадр хай залга байна. Тий. Одоо тэгээд ихтэй бүжгчдийн цөөхөн байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр одоо чи бол сайн ирээд сайн бүжгч юм болох тийм боломж бол харагдаад байгаа надад бол гэдэг. Тэгээд сэвд өгч тэгж яагаад намайг тэг явуулаг шүү дээ. Тэгээд яг одоо тэгээд тэр явуулаг удаач гомдоод байх юм баггүй. Юу гэдэг бас багш мань бас холыг харсан байх таа гэж одоо тий. Тэгээд ямар ч хэрэгтэй хэрэгтэй энэ ирээд багш болмаа. Яг бол бас бид нэг нийлэхгүй жийсэн. Тэгээд одоо бодоход бас сайхан одоо тэгээд тэрнээс сэвждөгчтэйгээ 10 жил сайхан хамт ажилласан шүү дээ. Дөнгөж хөвжм бижиг төгсөөд чуулгад очиад л манай анги одоо 5 7 манай анги 15-ын тал нь чуулгад очиад тал нь дарахны залуусууд чадвар бичгээр очижсэн. Яг харахгүй одоо багшийн эрдэм шавиас харагддаг гэдэг чи та сая багшийнхаа тухай ярьлаа. За ингээд шавнараараа бахархаад сууж гэн энэ бол яг харахгүй одоо хэр сайн багш байсан бэ? Хэр чадварлаг шавнарыг бэлдсэн бэ гэдгийг одоо илтгэж байгаагийн нэгэн төлөөлөл юм болов. Тэгээ өнөөдөр одоо багшаасаа суралцсан эрдэмээ тийм ээ бахархан одоо театрын тайзна тоглоод явж гэн. За өнөөдөр бас багшийнхаа гавьяг алдаршуулах гэж бас ярилцаж сууж гэнэ гэдэг бол яг харахгүй л одоо багш авийн барилдлага болсны бахархал юм да. Тий. Багш гэдэг би одоо бодоод
анх хөгжим бичгийн одоо коллеж гэхэд очлоо л да. Тэгсэн чинь нөгөө одоо багш болоод байсан чи би ч нөгөө чуулгатай чи одоо гिचээд авахт нь хүүхдүүдэд ярьсаар бүжгийн хөдөлгөөн л тавиад ахгүй юу. Тэгсэн чинь нэг өдөр оюун багш тууж хата багш одоо таа чи нөгөө сайхан одоо сайн бүжгч юм гэж яана одоо одоо манай энэ ч нөгөө сургалч юу гэдэг нь таа чи тэгээ сургалтаа явахгүй бүжиг цахлан тэгээд одоо сургалтынхаа програмтай тань үгүй сургалтын програм чи би мэдж байгаа штэ анх одоо долгуурсан багш дандын багш чаа багш алтан цэцэг багш маань анх одоо долгуурсан бүжгийн сургуулийг байгуулах чинь ардын бүжгийн сургалтыг одоо яг тэр дэлхийн жишг цай юм байгаа нэг долгуурсан багш ч өөрөө тэгээ бид нар дэж янз бүрийн хөдөлгөөн мэдлэг хэрэг за энэ болж байна. За энэ хөдөлгөөнч байгаа юм чи. За энийг дамжин багш яа юу гэж нэрлэх вэ? Тэгээ хэлнээр бид янз бүрийн нэр өгнө. Наа тэр болохгүй. За дэнч хөл гарын халагаад бүх үеийг ингэж халах хэрэгтэй гэл. Тэгэл тэр програм хийсэн мэс. Тэгээ тэрнээс чи хош яасан? Сүүлдээ одоо юу багш хэлдэг. За програмаа харж байгаа сайн яхад хөлний ингээд ороос нь ингэж эхлэе тийш яваа толгоо өрөөд үе гар мөч бүх юм яадаг гэл. Тэгэл эдэр чинь ингээд зааж эхэлсэн. Ер нь ингээд урлагийн төрөл жанр олон байдаг шүү дээ. Тэр дундаас яагаад бүжгийн урлагийг сонгож одоо шимтэж, дурлаж одоо яг энэ урлагт хөл тавих болсноос бас ярвэл сонирм болов. Толгойл их. Би ч яа шалгуулсан чи? Би ч бас чөлөөд бүхэд явдаг байсан. Жохон байхтай л да. Гэсэн чинь л арай л бишээ ерөөсөө зодууш нөдүүлэл тэр чинь тэр үйл чинь тэгэл ерөөсөө барьж аваал ингээд унаас тэгээд ёо энэ сты бүтгэхгүй мэнэ хийж би болий гэл гэсэн. Тэгсэн чи манай одоо миний хуучин сурч байсан сургуульд бүжгийн дугуйлан хичээлж байна гэл тэгэхээр нь ээж би бүжгийн дугуйлан хичээлж байна ийшээний ороод үзье гэхээр за тэг тэг чижээ чадах юм уу гэл орсон. Тэгээ одоо улган ажлууд баяртай багш өгдөө штэ. Баяртай багш маань тэнд чи яг бүжгийн сургуульд явуулсан хэрэг нэг сар гаруй хичээллээ л үзсэн чи чи ер нь бас зөөлөн юм байна сонсголтой юм байна. Бас гайгүй бас жоохон мэдрэмжтэй маань хөгжин бүжгийн эсэлтийн ардын бүжгийн ангийн эсэлт одоо энэ үйл болох юм байна. Очоо чи шалгуулад үзээч яа нэг 4-5 охинтой очив. Бич нэг нэг юу жагч мэдгээр энэ сууж ясан чинь тэнцэнэг хүүхдүүд ингээл эртөөс мөртөөс өмсөөл найх цайхтай ингээл юм уу бэлдэл бими яалаа. Өө голдон зүгээр сууж байна. 4 охинтойгоо ороо шалгуулахгүй. Нэг 4 охин маань тэнцээгөө. Би ганцаараа тэнцэж таараа. Тэгээд ерөөсөө бүжиг мүжиг гэж мэдхгүй байж бол бүжгийн сургууль руу гинт орцсон. Тэгээд нэг мэдсэн чил нөгөө эртүүц юмс. Нөгөө багц ус мэгтэй цагаан жишгтэй. Тэгээд ерөөсөө ингээд эмхтэй чи октодоос хичээл тэнцээ чи нэг анх удаа л тэмхэт явж байсан. Гинт гинт тэгжээсээ чи өөр болсон. Ингцэн ингцэн зогсож байсан шээ. Тэгээд нэг өөр бүжгийн сургуультанда тэгээд коллежт ороод болчихсон да тий. Миний хувьд болохоор ер нь Дорногийн замун хөд сумих. Тэгээд манай аав ээж хоёр Сарав хөт ядарт А болохоор бүжгчнэр ээж болохоор жүжигчнэр ажилладаг байсан. А тэгээд би бол тэгээд манай хоёр маань сүүл төмөр замд ажилладаг болоод тэр өөр нь мага жишээс юм төмөр замын хүн болно гэж явж ирсэн. Тэгээд гисэн чинь Сөхө огшин, Сүхбаатар огшин даалгавраар очихрол огш их төвшингээд огш хоёр маань замууд очиж бүжгийн юу сургалт явуулаад тэгээд манайхан яг одоо Говьон Борхон тэгээд хамтлаг байд юм. Бүжгийн чуулга одоо 7-р хуйн, 8-р хуйн бид нар анхныхын шавнар болоод бас. Тэгээд яг тэр үедээ бас амар дуртай. Хоёр яг хотоос хоёр лаг багш ирсэн. Бид нар чинь ингээ хараад сонирхолтой. Тэгээд сонирхлоо. Тэгээд бараг 300-аа төгсөн шалгуулаад яг одоо яг үндсэн шавнар нь болохоор яагагүй. Тэнцээгүй бүгд. Тэгс манаа нэг бид нарын багш байж байж гэж хагаад яг тэнцээг хүүхдүүд нь ороод зүгээр арай алхаар хойно дагаж явж байгаад яг тэнцээг хүүхдүүд нь шантраа шантраа болонгууд яг тэнцээг хүүхдүүд нь шалгаж өлдөж яваад тэднийхэн нэрнээр орсон юм шүү. Тэгээд дуртай. Тэгээд манаа нуу ялсан өсөө сонирхол. Яг хөлд оруулсан багш маань болохоор яг очгөрлийн төвшингээд хоёр багш маань төг. Яг мэрэгчлийн хөлд оруулсан багш маань алтгэрэл багш байгаа. Тэгээд цааштай ингээд тэгээд хөгжим үйлчлэгийн эсэлт болоод яргуугээд тэнцээн болдог Дорногов аймгийн тэнд бид нар оролцож хагаад оюун багш та багш ялаа нэг өөр ирчихлөө оюун багш ирээд нөлөлж авч бидний нэг эсэлт болж яах гэж хөгжим үйлчлэгийн эсэлт болж яах гэж тэндээ шалралт болоод тэгээ хоёр хоног тэнцээд ирсэн ирээд нэг анги болоод тэгээ багштайгаа уулзаад тэгээ тэгж л ихсэн тэгээ л өдөө хүртэл хамт явж байна да одоо яг тийм би одоо бас яг их чинь би чинь Дорнтамгийн Чаос хотоос
10 жилийн сургууль хөгжимч байж сургуулийн урлагийн багт одоо баян хөгжимтэй болдог гэсэн баггүй. Тэгээд нэг өдөр бас яг айтлан одоо манай сургууль дээр нэг манай ангийн дуурч багэд багш ирсэн ба физик багш. За энэ сургууль дээр нэг Улаанбаатар улсаас нэг урлагийн сургууль хөгжүүлж шалгах багш ирсэн байна. Та бүхэн орж шалгуулаарай гэх. Тэгээд багшаа явуугаар шалгах гэсэн бүжгээр шалгах гэсэн чинь заа та болохгүй. Тэгээд гой сар бүжгүү гэдэг чинь хөгжим би чи хөгжим баян тоглодог хүн одоо. Тэгээд боохгүй гэсэн чинь манай өчиг ороод үзэхгүй урлагийн одоо их сонирхол чамд урлагийн ирээдүй авьяас бол байгаа шүү дээ чи. Тэгээд сургууль дээр бас ингээд ганц хоёр хөдлөөд байгаа шүү дээ. Тэгээд ангийнхаа асууж орооч чи. Тэгээд сонсголтой. Тэгээд хөгжим тоглож дээ. Тэгээд ороод гарсан чинь ор гэдэг очиад шалгуулсан чинь манай гэсэн өө минь за нөгөө төр ангийнхаа чатар дээр хүрээд гээд. Тэгээд чатар бас олон хүмүүс шалгаснаас тэгээд тойрч явсаргал 5 хүн дөрөнд тосч ирсэн. Тэгээд хөгжим бичгийн сургууль шалгалт хийсэн. Тэгээд сая чиний хэлдэг шиг нэг анх сургуулсан жил гайхаалаа. За, хотод бүжгийн сургууль дээр гэдэг нэг та нар давчрах юм шаардлага гаргах юм байна. Тэгээд Теркото ирэн шүү. Терко. Гайхаалаа. Юу Терко вэ? За, одоо яах юм бэ? Терко гэдэг юм. Тэгээд тэр энэ тухай яриг сая их шиг тийм басна. Хөгжим биш очоод тэгээд нэг тэтэрээ юу чинь Терко ховор юм гэдэг үнэ Терко гэдэг. Яах гэж бол очоод аваад тийм. Тэгэл намар нэр зааш сургууль дээрс ийм сайхан хөгтөд ямар гоё вэ гэж алгарсан багч аваад. За, миний хөгтөд одоо хэвээр одоо тэгээ хийлсэн багш хийсэн юм тийг сайхан сайхан хөвгдөд ирсэн байна гэх бүх говалтай малтай хинтээ гэл ингээд тархам мар хинтээс аймгуудаас ирсэн баг. Тэгсэн чинь тэгжээ за одоо бүгд төр ороод нөгөө Теркого өмсөд хараад гэсэн. Юу вэ одоо бид төр өмсөх юм баг та аваад ирлээ гэсэн. Теркого аваад очсон. Тий аваад очлаа. Тэгээ сайхан нөгөө Теркого ингээд өмсөн чинь л нөгөө өмсөх гэдэг нь л нэг сонин санагдал. Мушиг хамуугийн бий барай л. Бий барай л. Мушиг л да. За миний хүмүүс хурдан гараад ирээр за зогсогсогс гэх нэг октодосаа бас ичээлэг танихгүй би энэ гэдэг. Тэгэл бүгд тэ зогсоол ингээ зогсчихсан чинь. Манай алтан цэг хүү. Миний хүн ашиг гэсэн чинь. Наш орт наач ажаар. Ээ миний хүү. Юу энэ хоёр ойд нь хартаа гарддаг байна. Ээ гэсэн. Гээд ичсэн. Тэрнээс ичээд хурд очсон чинь таад нэг мушгаад байсан баггүй. Тэгэл өрөөндөө бид нар чинь өмсөж явахдаа би бас гэж. Өнөөдөрс их л эмгтэн хүний төрх өмсөх гэдэг юм байна да яана. Тэгэж анх бүр инээд яг тэр ишгэл басан. Тэгэл тэр чи одоо хамгийн гол бүжгийн тэр одоо нөгөө бэлтгэл гэдэг чинь хийх ямар хамгийн гол төрхөө сүнхэн хаа гэж одоо тэгэл яг л харагдчихэж алдаа өнөө гэж чинь би энэ одоо тэр газараа буруу очиж ингээд зогсоход нэг ингээд төхөл гарна өвдгөн дахисан байгаа чинь харагдчих хэвээр бүх юм тэгж мэдрэмж бүх холгарыг харчиж чангалж бүх юм ингээд зөв засаж энэ тэр явуулах хэвээр тийм ээ. Тэгээд тэрүүнд хэлж яваад би зарим мэд нөгөө тэрүүн толгаас хэлчихсэн тэгээд багш нь яадаг гэсэн юм инкер энэ нيش явчихдаг тэгээд гарын хараа цагаас нь Теркото салшгүй холбоотой. Одоо өө одоо амжилт дээр шүслээ Терко өмсөж шин. Энд аягүй биеийн дэвтэй байдаг байхгүй. Аягүй өмс биеинд наалцтай тий. Тийм байдгийн. Тийм ч бас түүх одоо ингээд залгаад бас болсон юм байна. Бид тэгээд яг л тохиолцол төөхөө сайхан тий. Алтангирл авиатын хувьд бол тэр цагаас хойш ажил амьдрал бүхэл зүйл нь одоо урлагтай салшгүй холбоотой байжээ. Би таны талаар нэвтрүүлэгт цуг орно гэж мэдээд асууж ялээ л да. Тэгээд хүүхдүүд нь бас аавынхаа мэрэгжил авиасыг өвлөн уламжлаад авч явж байгаа гэж сонсон. За бас гэргийн урлагтай холбоотой ажил мэрэгжилтэй гэж дууллаа. Тэгэхээр таны ажил амьдрал бол яа харахгүй урлагтай тий их урлагтай тэр тусмаа бүжгийн урлагтай салшгүй холбоотой юм байна. Тий. Миний том хүү чинь бас хүүхдээ орноос ээжигээ дагаад хоёр хүү маань ер нь манай би ч 3 хүүхдээ шүү миний охин чи бас одоо Япаилл хүн болсон тэрнээс хүүхдээ орноос дуу бүжгийн дууланд явдаг байлаа. А хөрхөн дуулан за миний хоёр хүүч бас нөгөө даваа хүүч бас нөгөө дарамын дууланд бас явж ирсэн. Тэгээд бүжгийн дууланд явж байгаа. Тэгээд даваа хүү маань чуулгад ороод та бат хүү маань бас чуулгад ороод ингээд бүжгийн хоолоор дамжаад явсан. За тэгээд ямар ч байсан өөрийнхөө мэрэгжлийг удам залгуулж өвлүүлж яваад их баяртай байна. За миний гэргийн Батасын гингтэр Монгол хөөтө 42 жил ардын хөгжмийн багшийгээд гавья тагшгээд цол авсан. За хоёр хүн маань одоо аавтайгаа адилхан үндэсний урлагийн их чадрыг алтан тайзнаас одоо
гаргийчсэн судаг хүрсэн. Тэгээд дөрүүдээ гэрвэлээр одоо сайхан гаргийдтай алдар судаг хүрсэнтэй үнэхээр их бахархж байдаг. Аав ичээрээ их бахархан. Эмжийн бүгжийн урлагт орсон одоо их сайхан болом гар юм ганц хөл юм дөрөө нөгсөн багш нараа бахархж байгаа. За ингээд одоо ингээд хаахад ийм сайхан. Эсүүгийн сайхан шамжиг гэсэн. Өнөөдөр их одоо хамгийн ахмад хоёр ахмад гэж ярьж байгаа шүүчлэн та ахмад ууган шавнар тий ууган шавнар ууган болохоор ахмад болчиход тэгээ тий тэгээ ягаад гэвэл эн чинь манай бүжиг урлаг шиг нарийн урлаг учраас тэгээ зэрэсэл 20 жил бүжгэлдэг маш их хөл гар одоо их хурцтай явдаг залуу насны урлаг за тэгээ тэр тусмаа бүжиг урлаг сүүлийн үед хүн монголчууд үндэснийхээ бүжгээр одоо их сурах одоо хүсэл эрмэлзлэгтэй болсон байлээ тэнд нь баярлж явдаг. Тэгээ ямар ч байсан одоо манай том хүүгийн манай гэргий байгаа баран цэцэл гээд энэ манай бас соёлын менежер ангид ингээд урлагийн бас үн төрсөн. Манай баг хүүгийн гэргийн болохоор манай одоо Монгол Улсын консерваторийн сонгодог үжийн одоо багш идэ ингээд манай урлаг. Бүгдээрээ урлаг тань. Миний охиныг бол ягаад урлагийн хүн болгох вэ? Бүгдээрээ урлаг болоод яах вэ? Одоо хэл сурна гэдэг. Нэг юм ч гэсэн одоо нэг хэл сураад энэ тийм. Тэгээ Япон хэлний сургалт төгсөөд нэг тийм явсан. Тэгээд одоо сайхан одоо Францад дөрвөн хүүхдтэй өнөртгөн ам сургалаа ингээд сайхан амьдарч байна. Хөргөн маань бас хөргөний маань бас урлагийн нөлөө байдаг юм аа. Хадам манай хотын хөргөний маань ээж бас урлаг аав хоёр урлагт их байсан. Нэгтлэн яруу ээж нь манай сургууль багш. Тэгээ тэрийгээ дагсан урлагийн хүн дагсан манай охины үртэйгээ тэгээ охинтой бас сайхан нэг сургууль таарч байгаа тэгээд ингээд явсан түүх бий. Ачцэн нар бас урлагийн хүүхдүүд бол. Тийм, тийм. Байн, байн. Байн, байн. Миний одоо ууган ач хүү хөгжмөжөөс лим бөгж байг төгссөн. Одоо Батүгийн одоо нэг охин маань Монгол бичгийн ангид сурч байна. 8 дугаар. Тэрний дараах хүн Батар гэлгүй хийлийн хөгжмөжөд сурч байхаар. Тэр яхарахгүй хүүхэд юу харж өссөн яг л тэрийгээ бас тэрүүн инватер хэллээ аав ээж хоёр маань ингээд төмөр замтай холбоотой учраас би тэрэл мэрэгжлийг эзэмшнэ гэж бодож байла гэд тэ. Тий би одоо инватер одоо сая яаж чинь ээж аав ээж би сарын хөч чадвар байсан гэж ерөөсө огт мэдэхгүй чи миний хадам авч бас сарын хөч чадрын найруулагч байсан шүү дээ. Айгуул тэр үед нэг байсан байж магадгүй батнасан гэж хүн сайхан хүн байсан. Хүүхд залууч чадварт одоо болгонд байж байгаа хүүхд залууч чадрыг ингээд арга болж ин анхны шин театр байгуулахад ашиглалтанд оруулахад миний хамт авч нь оруулж байсан байхгүй юу. Тэр нь урд уусад тал ингээл яг л орчин гоорол ингээл явчихсан. Ийм сэжмээр холбогдоод явчихсан юм байна. Танаа эдгээр ээж гэхэл манай их болгоныг хэвээр таньжилсэн шүү дээ. Тэ? Театр мэтэр ээж. Бас л урлагтай холбоотой. Тий, тэгэл аян үздэг ард байсан юм шиг үү. Тэгээд ингээд чи юм уу гэд манай хуучирээд тэгээд ингээд явчихлаа. Би бас ингээд юу нэг усгээд явхаараа бас чиг чиг халуудаар л их гоё явдیں۔ Заавал өгөөгдөл байж ээж тэ. Одоо жишээ нь тулхын хувьд бол бөхөр хичээлэх гээд болохгүйгаа тэгээл бүдгэр хичээлээр явчихсан. Тэ санаасаа тэгээл бас нэг юм сонирхол байгаад байна. Энд ч гэсэн бас тэгээл бас бач бас тэгж шүү дээ. Тэгээд зам төмөр зам чинь. Гэхдээ яа дээ ээж аа бас урлагийн байсан бол зам чин болно гэдэг явж ирсэн үү чи. Манай нэг сайдын дээр уугна уртаа яалаа да тэ. Үчиг батсан өмнө аамар төрөө удмаа залхуул цөмөр зовч болсон буцаад төрөө өөрөө сонирхлыг үүсгэсэн буцаад сур өрөөд ирсэн чуулгад бүжиглээ явж байгаа. Яг тиймэрхүү юм байгаад байгаа юм л таа. Яа харахгүй. Тоглолтын бэлтгэл хэр одоо хангагдж байна. Шамнар нь хэр оролцох уу? За мэдээж одоо хүүхдүүд нь гээл бүгдээрээ оролцсон. Оролцсон. За хөдөө орон нутгаас Дорногоос ирлээ. Гол сүмбрээс ирлээ. Өмнө говоос ирлээ. За ингээд хүүхдүүд байна. Одоо ингээд театрын чуулган болон өрөөс цуглаа. Одоо бүгд ирээд театр бүхэнд байна уу юм? Байна. Хилийн цэрэг сүлдмүүл тийм ээ бүгд бүх одоо театр Улаанбаатар театр бат бүгд байна. Эднэр байна одоо ингээд одоо эргээ бодохоор л одоо үнэхээр би хамгийн гол хэлэх дуртай юм мэрэгжил хөх сайхан. Эзэмсэн мэрэгжилдээ эзэн болоод эцсийн нүртэл явах бол хамгийн сайхан гэж их бодож байна. Тэрийг л одоо эднэртээ захитгэн шин. За миний хүүхдүүд одоо энэ зах зээлийн үед хэцүү болсон юм шүү тийм ээ. Орж гараад орж гараад. Болохгүй шүү. Яг мэрэгчлэрээ одоо тууштай. Одоо таны жил ерөөсөө ингээд 20 жил. Тэгээд буцаа нь 39 настай. Тэгээд одоо багшийн хооронд багш болоод цаашаа сураад жоохон боловсраад ингээд Монголын ардын үндэсний бүжгийг л цааш нь ингээд үргэлжлүүлээ залгуулаад яваарэ гэсэн үзнээс би энэ нэрийг би та нар үргэлжлэл би бүжиглүүлсээр явна гэсэн сэтгэртэй. Тэгээд хамгийн гол нь 2014 оныхан маань тий
энэ жил бас 10 жил болж байгаа юм шүү. Тийм байлаа. Тэгээд тэдэрт анх бид нэг багшаа ийм нэр өгье гэж. Тэгээд бид үргэлжлээ. Та нар чинь бол өөрөндөө байсан шүү. Бүжгийн хэлхээ. Тийм. Үзэхэн хэлхээ. Хэлхээ. Тайланд тоглолтын нэр. Тайланд тоглолт. Төрөштө дандаа тайланд тоглолт хийдэг. Тэрнээр нэр өгдөг. Тэгээд энэ хэлбэр бүжгийн хэлхээ гэдэг чинь бас адилхан одоо хэлхээ холбоотой бай гэсэн утгаараа ингэж хэлдэг шүү. Тэгсэн чинь үргэлжилжээ гэсэн. Тэгсэн мараа нэг 14 орчим бид үргэлжлээ. Тэгээд одоо тэрнээс хойш чинь ингээд бүх тоглолт одоо төгсөх ингээд одоо энэ жилийн тоглолт төгсөлтөд бид үргэлжлэлийн 4 5 дугаар юм байна. 5 гэж явах. Тэгээд ийм биш. Тэгсэн чинь энэ ихтэй бид хэд нэг ярилцсан суужсэн чинь гоё юм биш. Бид үргэлжлэл та бүжгэлүүлсээр одоо эсвэл энэ их гоё. Ер нь ингээд бүгд их гоё ингээд хол бүгдээр явчихлаа гэдэг юм ярьж байсан. Тэгээд энэ ч бүжгийн хэлхээ гэж анхнаас бас тэгээд яг л бүжгтэй холбоотой байгаа бүх юм. За тэгээд манай эпагээс урдчихлаа. Экватор нь болохоор одоо ингээд одоо дэлхийн том том сонгодог уран бүтээлүүд хийли хамгийн сүүлд өөрийн уран бүтээл чинь хийлээ. За Улаанбаатар театр дээр нэг шинэ Монгол гэсэн шинэ театр үүсгэн байгуулагдсан. Тэгээд тэрний анхны жүжиг Клипатра гэдэг түүхэн сонгодог жүжиг дээр бүжиг хөтлөгийн найруулагч ажилласан. Одоо тоглогдож байгаа. Тий, одоо тоглогдож байна тий. Тийм сайхан одоо тэгээд сурсан эрдэмээ тэгээд ингээд цаашаа одоо ингээд 17 жил нэлийн туршлага сууж байгаа. Манай таны шавнараас бас сонгоод Орсод сургаад авчираад одоо ингээ уран бүтээлүүдэд төрөж ирсэн бол гайхалтай тийм гайхалтай. Тэд багш нар бас хараа байл. Оюун багш өөрөө тэмч Орсод нөхөр нь одоо талиагаас гонгор бол одоо сайхан бүжгт хүлээж байлаа. Тэгээ тэд нар хоёулаа бас Орсод сайхан төгсөд ирсэн. Гиз төгссөн. За манай тулгаагийн хувьд бол бас бахархавар одоо чуулгын одоо бас сайхан нэг нэмрийн одоо сайхан гоцлож болтлоо яваад одоо төрийн хайр шиг хүртээд ингээ явж байна. Ер нь одоо би их сайхан таартаа тэгээд нэг тарган харагдаж хөдөлгөн нэг чөлөөтөд бас нэлээд багтаа нухлуулсан юм уу их зөөлхөн болсон гэдэг яриад байгаа. Тийм байга. Тэгээд эн чинь сайхан сайхан дөрүүдийг бүтээсэн. Хамгийн сүүлд гэтэл сая нараа дан 36 жил байгаар гэдэг жил төвж гисэн. Чи чи Баатар Баатарын 20 жилээс нь хойш 36 хүртэл нь 16 шар Баатар. Тийм. 16. Бидний нөө хөгжим үүжгэж орох хүртлөө ороод төгсөх хүртэл бидний нэг ирчүүд юм өрөөл үү. Яг үндэсний урлагийн театр одоо их театрын бүтэл нарны дом үгээ төөхөн бүжин жүжин таван баатар. Тэгээ төгсөөд заавал энэ таван баатарын нэг нь болох шиг нэг тийм зоригтой. Өөр болж ирсэн сэтгэл хамж байгаа юм. Аа тэр бас гоё өөрөө тэгж ярьжсэн байх шүү дээ. Тийм. Тэр чи бас гоё бодлого шүү дээ. Тэгээ одоо тэрний чинь сош 20 жилээс нь хойш. Баатар 16 жил. Баатар чинь чи хэд онд ясан? Би 8 онд биш 9 онд л 8 9 онд Цагаан Баатар гэж. Улаан Хоёр Баатар. Тийм. Манай их чинь 8 уулаа. Тэгээд яг 5 өлттэй нэг 5 Баатар яг өнг өнгийн бол хийж үтсэн хийсэн байт юм аа. Энэ бол бараг л хэр баргийн ангид бас те. Олдохоор үү. Олдохоор үү. Тэгэхээр одоо шансаа одоо ямар байна гэдэг бол тэндээс бас харагдаж байгаа юм л да. Зөв. Тэгээд сая одоо би яг одоо энэ нарны дамгуудаа сая 36 6-р жилийн удаагийн тоглолтоор нарны дамгууд одоо яг миний үеийн шинээр яг 5 Баатар боллоо. За энэ ган зөрг сая дэнтэргийн ажилт бас манай ангийн хөвгт байна. Бидний ангийн хөвгт байгаа. За тэгээд тулгаа байж байна. За тэрний дараа инк тим үчин 2012 оны төгсөд сая одоо тэр нарны дамгуудын тоглолтын дээр сая хөдөр хөд медаль авлаа шүү дээ сая тий. Яг энэ үед юм. Тэгээд тэрний доотлаас нь төвшин баяр. Ман төвшин баяр гээд 14 оных. Тэгээ манд 2 гээд ингээ 14 оных. Ингээд 2007 оны 3 Баатар, 14 оны 2 Баатартай нарны домгийн ивсах юм ортолт. Би өөрөө нарны домгийн одоо хамгийн хангалттай алтаа өгшин шавнер байж таарлаа. Тэг сайн тэгж. Би таарсан ч их гоё. Ингээл нөгөө эсвэл би бүжгэлүүлсээр, үргэлжлүүлсээр гэдэг чинь яг л болчлаа. Хэрхэн нэрвэгцэн байна те. Би бүжгэлүүлсээр гэдэг. Гэвч тийч чад байгаа шүү дээ. Үжилүүлсэл яваад байна. Одоо ингээд үргэлжлэл явуулаад байгаа гэдэг санааг л их гоё хэлэх гэдэг. Нэрний тухайд маш сайхан байна. Тэгээд нэвтрүүлгийн дуусах хугацаа бас өндөрлөх болжээ. Та бас энэ урдаа уран бүтээлийнхаа за номыг тойроод авчирсан байна. Бас үзэгчдтэй харуулъя даа хэдүүлээ. За энэ бол одоо их миний одоо бас нэг бодсон бодол ингээд сайхан бидлэгчлээ. Яг өнөөдөр одоо энэ хоёр ч маань чарааг одоо сайн таа бодгоо хаалч. Тийм. Яг бодгоо хаалч. Өчтөр ороо авсан гэдэг байгаа шүү. Өчтөр ороо авсан шүү энэ юм. За энэ бол одоо их бүжгийн эгэлгүй амьдрал минь өө гэдэг ингээд минийхээ 50 жилийн одоо ингээд одоо энэ номын дотор бол миний одоо яг ингээд төгсгсөнөөс он оноор нь ингээд бүгд тэр ингээд
хийсэн. Ингээд төрсөлт зургт альбом да. Ингээд 19 оны төгсөлт энэ төргээл ингээд гарч. Ийм сайхан одоо ном маань. За энэ бол бас бидний одоо хойч үе залуу бүжигчд болон миний одоо өөр хүүхдүүд одоо ингээд ирээдүйд одоо энэ сайхан юм ийм одоо ном гэдэг чи одоо ертөнцийн харах цонхоо гэж хэлдэг шиг тийм түүхэлд. Үнэхээр би одоо харахад тэр үедээс миний хар зургуудын дотор ч өнөөдөр орцсон явах их бахархалтай байна. За тэгээд хамгийн түрүүнд одоо энэ сайхан ном одоо дуусах юм ингээд Анхны. За ингэж номын цагаан буюу хэрэгээ хүндтгээ цагаан. За. Баавлан. За ингэж бас танай UBS телевизийн хамт олонд их баярлалаа. Одоо тэгээд ингэ сайхан нэвтрүүлэг биднийг оролцуулж биднийхээ бас хийж уран бүтээл хийж яваа. Урлагийн уусуучад хийсэн уралсан уран бүтээлээрээ л үзэгч олонныхаа сэтгэлийн хөдлөл баярлах чад бол бахарч явдаг бахархал маа тэр штэ. А тэр дундаа бүжиг урлаг гэдэг харах хүс хүчийг их гаргадаг хүн харахад бүжиг их амархан гэж хэрдэг. Энэ биш хамгийн их бэртэл ихтэй. Хөл гараа одоо байнгын бэлтгэл байж, байнгын формд байх хэвээр. Ямар сандал одоо авдаг цалингаар нь хүртэл бие нь хэмждэг шүү дээ. Авдаг цалин. За таргалсан байвал за нэг сар энэ цалин гэн 10% буруулаа надад тарган байна. Бас хатуу. Хатуу. Эхтэй чуд бол таргалах нь бас баг тэгтэл за жин нэмэл болохгүй. Эмгтээчүүд бол тэрнээс одоо их ааш. Жинг форм борьжээд харах урлаг учраас хүн хараад өө ямар гоё юм бэ? Би нэгтэй энэ гэж ярьдаг шүү. Тэгэхгүй л өөдөөс нэгэл чи яваад зоохоо штий. За ингэ тана авлал нэн номныхаа дэс өнөө одоо энэ өглөөний кофегоор ийм сайхан өглөө одоо ингэ бүх юм сайхан эхэллээ. За та бүхэнд баярлалаа. Баярлалаа. Та наа хамтдаа ажиллаа амжилтсэн. За багштай хамтсаа хоёр чадтай маш их баярлалаа. Тэгээд дараагийнхаа ажилд хэдүүлээ урагшаа. За одоо ч өдөр тэгэл хамтдаа шүү дээ. Нөгөө мэрэгжлийн байгууллагын гэдэг одоо төгсөөд ороод ирэнгөт яг үе үеэр нь хиний шав бай гэх. Муу явах бол багшийн нэр гарна, сайн явах бол багшийн нэр. Муу явбал бас хиний шавд байх. Тий, хиний шав бай гэж шав багшаараа уулзсан юм байсан блэ гэх юм шиг. Тэр чинь тийм. Тийм учраас анхнаас нэмийг би хэлдий. Та нар ямар ч байсан юмыг зөв сурсан байхад тэрийг тэгээ тав чиглэлээр барьж явах болохгүй шүү. Тэгээд эдгээр маань одоо зүгээр одоо би бахархаад бид 60 жилийнхаа хөг сайхан тэмдэглэсэн шүү, тийм ээ. Одоо ингэ гэсэн чи 3 жилийн дараа энэд маань 20 жил л. 20 жил болсон шүү. Тэгэл одоо ирээдүйн хойчт ингээд цааш ингээд интернет дамжуулаа сайхан яваасай гэж хүсэж байгаа. За баярлалаа. За баярлалаа. Ингээд тоглолтонд үзэгчдийг урьдаа та. За. Та миний энэ 30-нд 3 цагаас соёлын төвөргөөнд за би бүжгэлүүлсээр гэдэг миний одоо урлагт одоо тэр дундаа бүжгийн их урлагт одоо амьдралаа зориулсан ийм сайхан уран бүтээлийн тайлбарыг үе үеийн төгсөх шавнар. Аа тэгээд энийг одоо ингээд баяж байгаа сурч байгаа оюутан хүүхдүүд энэ тэмдэс ирсэ олон сайхан шавнырийнхаа нийлсэн уран бүтээлийг нэгэн өдөр та бүхэнд зориулж байгаа шүү. Тэгэхээр та бүхэн минь нэгэн өдөр бүжгийн ертөнцөөр хамт яваарай. Бүжиг тайртай хүн их олон байдаг шүү. Ялангуяа бүжгийг одоо сүүлийн үед маш их сонирх настаа уусууд шин хүртэл бие биегээ хийх дуртай байна. Тийм сайхан уусууд сэтгэлээ зориулж ирж одоо нэгэн өдрийг сайхан хамт өнгөрүүлээрэй. Өржээ шүү. Баярлалаа та бүхэнд. За баярлалаа. Та бүхэн амжилт хүсье. За одоо Монголын одоо бүжгийн урлагт бүжгийн урлагийн нэгэн үеийг бас түүхийг нь бичилцэж авч яваа. Бүжигчд бүхний би одоо соёлын бит бус өвийн тээгч нар гэж би бодож байна. Тэгээд та хэдийнхэн уран бүтээлийн одоо ажилд нь амжилтыг хүсье. Таны тоглолтонд амжилт хүсье. Баярлалаа. Би бол ер нь би ч яг айхлаад лээ. Эдгээр хийхийг хийгээд байгаа юм байна. Тэгтэл энэ ч бас нөгөө сэтгэл гэдэг чинь бас болохгүй да хөөрөөд өгдөө тал би тайзнаа багш нар яг хөөрдөг. Багш нар одоо бас л өөрөө гарах гэж байгаа юм шиг эднэр тэгээ эртний бэлтгэл хийсэн харсан чинь гоё харагдаж байгаа юм чинь. Яг тэр шиг л энэ хэд байна. Огшоод л. Огшоо тэр оо эднэр чи тайзнаар одоо сайхан гараад ингээд л гараад л гэлцэн доо гэлцэн. За мэдээж хэрэг мянган мянган шавнарын цугласан сайхан өдөр болж өнгөрөх байх. Тэгээ тоглолтонд нь амжилтыг хүсье. Үзэгч та бүхэн кофе юу цай юу ярилцлагын ээлжид дугаартай хамтдаа байла. Энэ удаагийн зочноор Монгол Улсын гавиат жүжигчин Монгол Улсын консерваторийн
Бүжиг циркийн мэрэгжлийн сургуулийн ардын бүжгийн зөвлөх багш, хүндэт профессор Бүжиг Дэглэж, Цэгмэдийн Алтан Гэрэл, за мөн Үндэсний урлагийн театрын гоцлол бүжигч, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан тулаг, за мөн тус театрын дасгалжуулагч багш Бүжиг Дэглэж, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Инхватор нар хүрэлцэн ирж оролцлоо. Нэвтрүүлгийн туршид хамтдаа байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Тун удахгүй үргэлжлүүлэн дараагийн нэвтрүүлгээр уулзъя. Бүжгэндэг миний амьдрал, бүжгэлж явах нь миний омогшил, бүжгэ харах нь миний хилмэр, бүжгэлүүлж сурах нь миний хөдлөмөр, бүжгчдийн намтар миний бахархал. Бүжгийн урлагт зүтгэсэн 50 жил их бүжгийн эгэлгүй амьдрал минь ов. Монгол Улсын консерваторийн бүжиг циркийн мэрэгжлийн сургуулийн ардын бүжгийн зөвлөх багш, хүндэт профессор Бүжиг Дэглэж, бүжгийн багш, Монгол Улсын гавьяат жүжигчин Цэгмэдийн Алтан Гэрэл. Би бүжиглүүлсээр уран бүтээлийн тоглолт. Нийслэлийн соёлын төвөргөнд 2024 оны 3-р сарын 30-ны өдөр 15 цагаас.